Та нар сайн уу? Би сайн. За, өнөөдөр бол ингээд зарим хүмүүсүүд ингээд хамаатны эгчийнх нь нэрийг хэмээн ингээд хүмүүсүүдийн ингээд нэрийг асуугаад байдаг. Би бол YouTube үзэхэд тэгээд манай 16 настай. Тэгээд Ичиглэн гэдэг тэрний төрсөн дүүг нь Эгүүн гэдэг. Тэгээд би төрсөн дүү гэдгийг төрсөн дүү нь биш гэдгийг мэдсэн. Би хамаатан дүү. Харин тэр миний хамаатан эгч. Тэгэхээр хэдүүлээ ер нь ихэнхийг танилцуулчлаа ширээнийхээ. Тэгээд дахиад part байхгүй юм байна. Тэгэхээр хэдүүл одоо юу гэх вэ? Баярлалаа, юмтай ч тийш нэг явъя. Юу явж та. Би бараг түрүүхэн түрүүхэн шигтэй. Аливын өчигдөр болсон, тэгээд а биш, тийм, тийм, тийм. Инхээ аливын чи ер нь 31-нд бол. За, өнөөдөр юм бодож ингээ түүх ярина. Энэ өөрөө бодоод явах тий. Ингээд манай ангийнх ингээ амар pick me хүүхдүүд олон. Тэгээд манай pick me охтууд нь ялангуяа ингээд нэрүүдийг хэлье. Тэгээд За за жоохон юмнууд хэлье. Та сонссон уу? Манай ангийн хамгийн pick me girl. За, манай ангийн pick me boy-ыг хэлье. Химнэт хэлье. За, хэлсэн. Та зарим нь бол сонсохгүй байх шүү. За, тэгээд дараагийн бичлэг дээрээ яриагаа үргэлжлүүлье, за.